За ер нь тэгээ одоо бид нар чинь 7 хагас нэвтрүүлгээ бичлэгээ эхэлнэ гэсэн. Энэ үүд сайхан үүд болоод хавар салхишороо багтаа тий. Саяны цастай шал бас тий. Сая тахаа энэ зэрэг жоохон чийг дараад тайхан зоош. Чийг дараад. Тэгээ хүний шунал гэж өшөө жоохон орчихгүй гэж бас тэх юм байна тий. Тэгээ ууч нь овоолч авах гэсэн чинь. Ууч нь овоолч авах гэсэн чинь гайгүй шүү тий. Багшаар хаалаа. Энэ сайхан. За зочин мэлээ. За сайн байна уу? Сайн байна. За ингэ өчөө та. Хамаг камер тавхгүй юу? За ингэ зочд маань микрофон зүгээд. Микрофон зүгээд. Их мөндөд үзэгчтэй манай Color Film Studios үзэгч та бүхэндээ хүргэдэг Face Talk гэдэг одоо ярилцлагын нэвтрүүлэг юм байна. Шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн дугаарт бол бас нэлээд олон сонирхолтой зочид төрсэн байгаа. Тэгээ миний хувьд болоод ирэхээр энэ нэвтрүүлгийн модератор чиглүүлэгчээр ажиллаач гэж одоо урилга өгсөн байгаа. Тэгээ өнөөдөр бол би энэ удаагийн ярилцлагын нэвтрүүлгийг хөтлөж тавгддаг ингээ ярилцах юм байгаа. Тэгээ одоо нэвтрүүлэгт ингээ масктай суухаар пум гэх те дууны юунд нөлөөлөгчөөс бүгдээрээ маск авчихдаг уу? Ер нь л одоо энэ цар тахлын энэ одоо айхтар өвчин чинь дэлхийн нийтээр амьдралын хэв маягийг өөрчилж шүү дээ. Харин манай Орхон аймаг гэлтгүй дэлхийн нийтээр л одоо ярих, хөөрөх, уулзах, учрах, ажлын ирж юмгэл бүх юмд нь өөрчлөлт орж шүү дээ. Одоо бид нар чинь уг нь бол олуулаа сууж ярьж хөөрж санаа оноогоо уралдуулж ингэдэг бол сууч ирнэгэл 5-аас дээш олуулаа суугаад ирэхээр нөгөө төр засгийнхаа шийдвэрийг эсэргүүцсэн болчих гээд тийм. Тэгээд яг л 5 хүн сууж байгаа шүү дээ. Тийм ингээл 5 хүн сууж. 6 болох юм бол бөөгнөр л. Бөөгнөр л бол. 6 болох юм бол хууль зөрчин. За би саяхан нэг ном уншлаа. Тэгээд тэр номон дээр бол нэг юм сүрхий үг ухаантай үг хүн хэлсэн байна. Ер нь хүн хурдан явъяг бол ганцаараа яваа. Хол явъяг бол олуулаа яваа гэж. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт би одоо ганц 2 хүн одоо өрсөнгөө дөрвөл тавуулаа бас ярилцъя гэж бодсон. Тэгээ манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочид бол их онцлогтой улсууд байгаа. За миний баруун гар тал сууж байгаа хүн бол одоо Орхон аймгийг 2012 оноос 16 онд Орхон аймгийн хотын захирагчийн албаны даргаар ажиллаж ирсэн. Энэ Орхон аймгийн хотын амьдралыг бол нэлээд сайн мэдэх ийм хүн байгаа. За миний зүүн гар талд бол Орхон аймгийн Арслан намын дарга Батуйг, зохиц сайхны Батуйг өргөдөө оролцож байна. За дараагийн бүсгүй бол ганц бүсгүй бас өрсөн байгаа. Цэрмаа гэдэг одоо багш. Одоо сүүлийн үед бол одоо бас сошиал дээр өөрийнхөө үзэл бодлыг ялангуяа залуучуудад илэрхийлж бас одоо залуучуудын нэлээд бас талархлыг хүлээж байгаа юм бүсгүйг бас нэвтрүүлэгтээ өрсөн байгаа. За удаа хүн нь бол манай Эрдэнэгийн андахгүй мэдэн манай Орхон аймгийн төгөл группийн ерхий захирал бизнес эрхлэгч ган төмрийг урьж оролцуулсан байгаа. Гэ та бүхэндээ энэ өдрийн минь дүргий урилга хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. За нэвтрүүлэг бол үндсэндээ ямархуу чиглэлээр ярих вэ гэхээр энэ удаагийн нэвтрүүлэг хэдүүлээ ер нь Орхон аймгийн өнөөдрийн нөхцөл байдал ямар байна? Хотын нөхцөл байдал Эрдэнэт хотын одоо ард иргэдийн амьдрал ахуй нь ямар хөө байна энэ талаар. Ер нь маргааш бид нар яах ёстой юм бэ? Тэгэхээр өнөөдөр маргаашийн тухай бид нар бас чөлөөтэй сайхан ярилцъя гэж энэ нэвтрүүлгийн сэдвийг сонгосон байгаа. Тэгээ ер нь бол одоо энэ цар тахлын үед Орхон аймгийн иргэдийн амьдрал бол бүр өөрчлөлт орж байна. Тийм ээ? Хүүхэд залуучууд за ажил хөдөлмөрөд эрхэлж байгаа бизнес эрхлэгч нар ер нь энэ одоо цар тахалтай холбоогүйгээр байх одоо тийм хүн бол алга байна л да бүгд холбоотой. Тэгэхээр эндээс хэдүүлээ яриаг эхлэх үү? Тэгье. За энэ цар тахалч нь бас биднэрт бас их сайн зүйлийг бас авчирч чинь гэж болгоод байгаа. Энэ тэр гэр бүлийн нэг халуун дулаан уур амьсгал бий болж байна. Нэг хүүхдүүд нэг сургуультай явахгүй одоо бүгд л хөл хорионд орчихлоо зэрэг тэр гэр бүл талаасаа бол их ач холбогдолтой юм харагдаж байна.
Тэгээ ерөнхийдөө яг хөтэ манай монголчууд тэгээд махаа идээд сайхан агаартай байхад энэ сар тахлын юмд амжилтаа давна гэсэн энэ хүмүүсийн яриа байна шүү дээ. Тэгэхээр зэрэг бас тэр талаас нь бас өөдрөг талаас нь бас эхлэх зүйтэй болов гэж бодож байна. Ер нь бол аливаа юм чинь эерэг болон сөрөг талтай шүү дээ. Ялангуяа одоо зэрмэ сөрөг талаас нь одоо яаж харж яах энэ цар тахлын үед эмэгтэйчүүд яаж яах, хүүхдүүд яаж яах. За яг одоо ийм сөрөг гэхээс илүү би бас айгүй эерэг тал руу хараад байгаа. За яг түрүүн хувьд роман хэлдэг нөгөө гэр бүлд одоо халуун татны орчныг маш сайн бүрдүүлж байгаа. Тэгээд нөгөө залуу хүмүүс одоо нөгөө хүүхдээ төмөрч төрүүлээд ажилдаа орчдөг. Тэгэл нөгөө хүүхдийнхээ одоо яг нэг өглөө их одоо яг ажил хийгээд миний хувьд хүртэл анзаарэгдэж байна л да. Ажилдаа өглөө нөгөө босоод хүүхдээ нөгөө цэцэрлэгт өгчөөл орой ирж аваад тий 6-аас 9-ийн хооронд хүүхдтэйгээ л ажилдаг байсан байна. Энэ үед ажиллах гэж тэгэл нөгөө гэрийнхэн бүхэл одоо тий хоолундаа хийгээл тэгэл хүүхдээ цагт нь унтаал хийгээд. Тэгэхэд одоо бол би хүүхдтэй маш том хөрөнгө оруулалтыг хийж гин гэж айгүй том үнэлээд байгаа шүү дээ өөртөө. Яг тэр би хүүхдүүдийнхээ тэр нөгөө хүсэл сонирхлыг мэдэж авч байна. Хоёр хүүхдээ ингээ харьцуулаад өөр болохыг анзаарч байна. Яг тэр хүүхдэд юу хэрэгтэй байгааг нь өгч хадаад байгаа учраас одоос манай ээжүүдээс маш том хөрөнгө оруулалтын ажил хийж байгаа. Магадгүй аваад ч гэсэн байгаа шүү дээ ажилтнаа гэсэн. Тэгэхээр ажилдаа нөгөө цар тахлын үнд орсон. Тэгэхээр энэ эрэг талдаа маш том хөрөнгө оруулалтын ажил болж байгаа. Цар тахал болохоос өмнө бол бид нэр гэр бүлийн халуун дулаан уур амьсгал гэр бүлээс их хол байсан юм байна. Тэрийг бол сая энэ цар тахлын үедээ одоо мэдэрч ороод ирэнгүүт илүү мэдэрч байна. Тэндээсээ бид нэр өөрсдөө амьдралын хэв маягт өөрчлөлт оруулж байна. Эргээр оруулж байна гэж ойлгож байна те. Ган дүмрийн үед яаж байна? Одоо яг бизнес эрхлэгч нар бол таны өөрийн чинь өөрийн сүүлийн үедээ одоо тэр олон нийтийн сүлжээн дээр тавьж байгаа бас олонний анхаарлыг, олонний таашаалыг татсан хэд хэдэн үйл явдлууд байсан л да. Одоо жишээлбэл түрээслэгч нарынхаа түрээсийг одоо тэг болгож байна гээл те. Их мэдчлэн одоо бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бол бас эерэг болно. Ялангуяа сөрөг талууд бол нэлээд ачаалтай байх шиг байна л да. Ер нь яг тэ энэ дэлхийн нийтийг хамарсан биднээс шалтгаалаагүй тий ийм одоо цар тахлын өндөр одоо эдийн засаг талаас нь харах юм бол нэлээд сөрөг үйл явдлууд болж байна л да тийм ээ. Манай эдийн засгт бол гадаад эдийн засаг дээр бол нэлээд том ачаа өгч байгаа шүү байна. Би бас тав бүхний адилхан одоо бас эрэг талаас нь харж байна. Тэгэхээр бид нар юу гэхээр үндэсний энэ үйлдвэрлэл гэдэг юм бол ерөнхийдөө бол гар хүнд нөрсөн. Одоо бидүүд бол энэ сайхан газар нутагтай хүнснийхэн бүтээгдэхүүнийг таримаар байна. Мал аж ахуй, хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн өөрсдөө үйлдвэрлэмээр байна. Хамгийн одоо органик бүтээгдэхүүнийг одоо бид үйлдвэрлэх бүрэн боломжтой. Дэлхий бол одоо дэлхийд бид нар юугаар өөрсөлдөх ёстой гэхээр ерөөсөө энэ сайхан одоо органик бүтээгдэхүүнийг бид дэлхийн зах зээл дээр гаргаж л одоо хүнсний энэ үйлдвэрлэлийг сэргээх ёстой. Энэ бол бидний бас нэг энэ ковидын бас нэг эрэг тал нь байна гэж харж байгаа. Бид нар бол гадаад худалдаан дээр бол үнэхээр одоо хил гайлаад дэндүү усгол чөлөөтэй тавьсан хүнсний ногоо бүтээгдэхүүнс ямар их одоо хавдар тийм энэ өвчин одоо бид нар нүүрэлж хяналтгүй орж ирж байна. Ямар ч одоо шинжилгээний бичиг байхгүй тэгэл нэг бай цагт нэг 5-10 цаас өгөөл одоо ингээд хүнсний бүтээгдэхүүн богоонороо төмс хүнсний ногоонд орж ирдэг. Бид бол энийг өөрсдөө тарих одоо бүрэн боломжтой, боловсруулад гадаад гарах бүрэн боломжтой. Манай одоо эрүүл хүнсийг бол гадаад зах зээл бол бүрэн утгаараа хүлээж байгаа шүү дээ. Тийм. Тэр бид бас нэг манжуур гэхтэл одоо зөндөл юм болж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол өөрсдийнхөө одоо энэ бас бидний бас нэг одоо том боломж байна гэж харж байгаа. Одоо бид нар мал аж ахуйн гаралтай түүхэд бүтээгдэхүүн мах, сүү үйлдвэрлээд гадаад зах зээл рүү өндөр үнэтэй борлуулах боломжтой байна. Одоо мах маркет дээр одоо Улаанбаатарын томоохон компаниуд одоо гадаад зах зээл рүү 20 одоо 15 доллар эдгээр гаргаж шүү дээ маха Турк руу гадаад зах зээл рүү тийм ээ. Тэгэхээр бид нар бол хамгийн гол нь малаа хэрэгжүүлэх ёстой. Тайван боловсруулад гадаад зах зээл рүү гаргахад бидний энэ органик ямар ч одоо бордоо хэрэглэхгүй одоо малын гаралтай бүтээгдэхүүн хамгийн одоо эко бүтээгдэхүүн бидэрт байна шүү дээ. Тэгэхээр энэ нэг бас их талаас нь юу байгаа шүү дээ. Одоо нэг учраар ингээд нөгөө яг нэг Монгол дархлаа гэдэг юм ингээд бид нар Монголоо гэж омогшдог байсан тийм. Тэгээд байгаал байдаг. Ерөнхийдөө ингээд нэг саяхан нэг пост уншижсэн. Facebook дээр нөө солонгостойгоо монголчууд гэдгсэн чинь тэн дээр бид одоо л монголоор бахархах цаг ирчлээ дахиад Монгол дарахлаа гэдгсэн чинь нөгөө солонгос нөгөө хятадууд нь
айгүйх ингээл монголчуудаа ингээд өрсөлдөж ажил хийдэг гэсэн бол тэднийг одоо ажил авах нөгөө монгол хүнийг л авъя. Монгол дархлаа Монгол одоо ковид тусахгүй байна гээл те. Ингээд бас нэг талаасаа бид нарт ингээд яг одоо зөв хэлэх юм бол маш том давуу талыг бүрдүүлээд байгаа юм шиг л айгүй тийм сэтгэл ер нь төрөөд байгаа. Бочруулахын үед ковид яаж нөлөөлж байна? Эерэг байна уу, сөрөг байна уу? Альтлын ярмаар надад. Мэдээж одоо эерэг талаас нь харах юм бол Эрдэнэт зэсийн айгуу том үйлдвэр ажиллаж байгаа манай Эрдэнэт үйлдвэр. Тэгэхээр одоо энэ ковид бол зэс хідэл дээр бол хамгийн их 100 цагаар тий амьдрдаг зэсний үгээр хэлбэл устгах чадвартай байна гэдэг нь батлагч ш. Тэгэхээр одоо манай зөргөө дарга маргын үеч гэсэн яригдчихсэн. Бидний бас одоо ч гэсэн бодол санаанд ер нь байнга л энэ талаас нь тус дэмжиж зорж явж идэг юм бол нөгөө ачт их эрдминий бүтээгдэхүүнээр эцсийн бүтээгдэхүүн тэр дундаа одоо хүн сантехникийн хэрэгслүүд турбаа хоолой махун аяг давг гоёлын юмнууд те автомашины зэсий дангуудыг ч юм уу Эрдэнэтэй хийдэг энэ цагийг бол ойртуулах тийм тохиог бол өгч байна гэж харж ш. Эрэг талаас нь бол. Тэгээ зис турбагаар одоо жишээл бактери дамждаг уу гэдэг санаа хэлээд байгаа байхгүй. Энэ дээрээс харахад бол манай Эрдэнэтэд ер нь тэгээд брэнд бүтээгдэхүүнүүд гэдэг одоо ер нь аймагуд бол өөр өөрсдийн брэнд бүтээгдэхүүнүүдийг нэлээсэн гаргаж байна л да. Одоо бид нар сайн мэдэн те хөвсгөл ихтэл цай юм уу, жимс юм уу, байгалийн тэр бүтээгдэхүүнүүдээр гаргаж байна. Гэхэд манай Орхон аймгийн хувьд бол ирэхээр бас төвхтэй л болчдөг л да. Тэгээд ерөнхийдөө бол хүмүүс ярьдаг зэсээрээ голчилж бүтээгдэхүүн хийгээч гэл ярьдаг. Энэ дэр өөрөө чинь бодол. Тэгээ энэ манайх ч одоо манай Эрдэнэтийн зэсийн баяжмал гаргаж байгаа энэ нэг брэнд гэдэг байгаа. За хевсний үйлдвэрийн бүтээгдэхүүн. Тэгээ нэг хевс Эрдэнэт үйлдвэр гэсэн үндсэн хоёр том брэнд байна шүү дээ. Тэгэхээр зэрэг дараагийн 3 дахь 4 дахь брэндийг одоо эрдэнэчүүд ирээдүйд гаргах ёстой гэж боддог. Тэгээд нэгэнт одоо манай Эрдэнэт хот чинь хотын статусаа авч байгаа юм чинь. Хотоо яаж хөгжүүлэх ёстой юм гэхлээр зэрэг манайх аялал жуулчлалын бизнесийг их төлхөө хөгжүүлэх ёстой. Бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ төрлийн бизнесийг дэмжих бодлого бол зайлшгүй шаардлагатай байна. Тэгээд зэсээр бол зэсийн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ёстой гэдээ олон жил яригдж байгаа. Тэр нь бас мөн улс төрөөс шалтгаалаад тэр хайлуулах үйлдвэрээ барьж чадахгүй төсөл нь аль үжээ бэлэн болцсон байгаа шүү дээ. Тэгэл олон хүмүүс явдаг. Тэгэл энэ дээр олон хүмүүсийн санаа бодол улс төрөөс болоод зөрчилдөөнөөс болоод тэр үйлдвэр чинь баригдахгүй байгаа даа. Тийм. Тэгэл эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг тэр пирометаллургийн тэр үйлдвэрийг одоо Эрдэнэтэд барьж байгуулах юм боломжтой. Тэгэхээр зэрэг манай Эрдэнэт хот чинь 100 мянган хүнтэй хот. Тэгээд 100 мянган хүнтэй хот чинь энэ юу гэх юм бол дахиад хэлэх хүн ам нь өсөх тийм ээ. Илүү орлого олох. Эрдэнэчүүд илүү одоо эдийн засгийн хувьд бол ер нь тийм хараат бус болох тийм боломжтой гэж би ойлгож байгаа. Ер нь бол одоо Эрдэнэтийн хөгжлийн нэг гарц олон гарцууд байна. Тэрний нэг том гарц нь бол аялал жуулчлалын бизнес. Аялал жуулчлал. Үзэгчид санаж байгаа бол 12 оноос 16 онд одоо ардсан нам одоо Орхон аймгийн одоо удирдах байлаа. За энэ үед бол Батуйг дарга аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ардсан намын олонхын бүлгийн дарга хийжсэн. За Бочиргал дарга бол одоо тэр үед захирагчийн албаны дарга ийм улсууд байсан. Тэгээ би нэг ийм зүйлийг бас та хоёроос бас тодруулж басны асуумаар байна. Ер нь манай Эрдэнэтийн бүгд мэдэндээ одоо Эрдэнэтийнхний бас сэтгэлийн зовоодог нэг шийдчихээсэ ч гэдэг юм уу эсвэл энэ одоо яагаад ингэсэн бол тэгэл зарим ч одоо улс төр орол янз янз яригддаг баг. Их тэр үед одоо засаг барьж яхад их зовоож исэн бурхан багшийн сэрэгдүр энэ одоо стадион гэл хэд хэдэн том бүтээн байгуулалтууд уг нь бол аялал жуулчлалыг хөгжүүлэх энэ чиглэлээр л одоо барьж байгуулсан том объектууд байдаг. Тэгээ энэ бол одоо үеийн одоо тэр засаг дарга нарын тэр нутгийн удирдлагын бас сэтгэлийг зовоож исэн ийм асуудлууд байдаг шүү дээ. Тэгээ энэ дээр Бочиргал дарга инженер шийдлийнхээ хувьд бол их хүнд юм байсан л та. Одоо хүмүүс санаж байгаа бол бид нар ч гэсэн тухайн үед хүмүүст бол мэдээлэл өгчлээсэн. Улаанбаатараас мэрэгжлийн гагнуурын баг авчирч ажиллуулсан судлуулаад нөгөө яг хатууд цементэн дээр металл яг өөрийнхөө жингээр ингээд суудсан байсан байхгүй.
тэгж чи дотроос нь өргөж хөндөй болгож тэгжээч тэр нөгөө нэг ханзардаг жил бүхэндэл тэр чи ханзраад урагдаад байдаг байсан. Агаар тавьж доороос нь өргөж дүүж маягтай болгож өгсөн байхгүй. Яг цементэн дээр ингэж тэгээ өвлийн агшилт гэж байна шүү дээ. Өвлийн тэр хүүдэн тэгээ 100-д хэлэл тэгээ хөдөлгөөнгөө хоёр өөр төрлийн материал чинь PV-гээ ураад ингэдэг байсан л та. Тэгээ тэр чи нэлээд том шийдэл гаргаж байгаа. Энэ хамгийн гол одоо юу гэдгийг Батбэх талд нь нөлөөсөн бол тэр инженерийн багийн ажил шүү. Тэгээ гол нь тэр шүү дээ. Тийм нарийн зураг төсөвгүй ч юм уу одоо яасан. Тэгээ миний хэлж байгаа дөрвөн үг тэр л дээ нөгөө стандарт хөрөнгө оруулалтын ажлаас арай өөр хэлбэртэй учраас хяналт шалгалт зорилго нь сайхан. Гэхдээ нөгөө одоо зураг нь батлагдсан зураг төсөв байсан уу үйл ажиллагаан дээр нь мэрэгжлийн байгууллагууд нь хяналт тавьж чадчихсан уу гэдэг чинь. Тэгээ дараагийн юм дээр бол ингээд сайжрал яваалаа байлгүй дээ одоо бол жил болгон засвар их юм биш үү те жил болгон л нүрийн бодтал гэх юм. Тэгэл яг очихоор нөгөө орчин чинь одоо байхгүй байгаа шүү дээ зүлэгжил таахгүй. Хүүхдүүдэд дагуулаад одоо ингээл ерөнхийдөө эрдэнтийн нэг салхилдаг нэг газар байгаад байгаа шүү дээ. Тэгсэрнэ нөгөө яг орчин маань бол яг тэгж хүлээж авахгүй байгаа шүү дээ. Одоо шатч байхгүй. Нөгөө яг ингээ уртлаасаа гарна тэгсэрнэ машины зогсоол нөгөө талд байгаа те. Одоо яг тэр үед бол манайх нэг ийм буруу ойлголт байдیں۔ Улс төрчдийн хувьд ч гэсэн иргэдийн хувьд ч гэсэн бити улс төржүүдэй гэж. Тэгээ улс төрч гэдэг үг бол одоогийн бидний ойлголтоор бол их л муухай зүйл болчиход байгаа байхгүй юу. Уг нь бол миний бодлоор улс төрч гэдэг бол олон улсууд сууж байгаа тухайн бодлоо уралдуулад бодлого гаргаж ирээд тэрийг хэрэгжүүлэх гэж гаргаж ирж тавьж байгаа асуудал байхгүй юу те. Тэгтэл тэрийг бол одоо улс төрч чинь одоо ингээд буруу талаар нь мушгиж иргэдчтэй гэж ойлгодог улс төрчтэй гэж хэрэгэлдэг болчихжээ л дээ. Одоо өөрөө чинь яг бүлгийн дарга байх үед саяны ярьж ирсэн энэ сэрэг дүрч гэдэг юм стадион гэдэг бол нэлээд хүнд байдалтай байсан, нурж унахад бэлэн болцсон байсан. За тэгэл зөндөө олон асуудлууд байсан л да. Тэгээ энэ дээр бол би тод санаж байна. Яг энэ өөрөө чи яг түрүүхэн ярьсан энэ аялал жуулчлалыг хөгжүүлэх энэ дээр бол цогц бодлоготой байх хэрэгтэй. Бид нар нэлээд талаастай хөдлөх ёстой гэдэг. Тэгээ энэ дээр бол яг бүлгийн даргын хувьд бол яг бүлгийн хурал дээрч иргэдийн төлөөлөгчтэй хурал дээр ч гэсэн бас энэ тал дээр бол нэлээд гол шийдвэрүүдийг улс төрийн шийдвэр бол дээ тийм л дээ. За улс төрчид бай, бити улс төрчид бай гэдэг хиллэг бол их одоо юу гэдэг хүмүүсээс оноо авах гэсэн тийм л хиллэг л дээ. Тэгэд тэр үгийг хэлж байгаа хүмүүс бол хамгийн их улс төрчдөг өөрснөө. Тэр нь улс төргүүгээр одоо бидний амьдрал одоо дээшлэх, сайжрах тийм боломж байхгүй шүү дээ. Тэр нь бол бүх шийдвэрүүдийг улс төрийн шийдвэрүүд гаргадаг. Тийм болохоор зэрэг энэ одоо улс төрийн нам хэрэггүй гэдэг нэг хэсэг одоо хүмүүс яриад баахан хүмүүсийн толгой тархийг эргүүлээд байгаа. Тэгээ эцсийн дүндээ төр барих, удирдагчаа сонгоход ерөөсөө л улс төрийн намууд л орохгүй бол баахан бие даагч нар нэр дэвшиж ороод юу шийдэх вэ? Одоо жишээлбэл одоо билээхэн бие даагчдын жишээ байж та Алтай гэдэг хүн бие даагч байсан тий. Алтай хэлэхдээ одоо 25 дугаар суугийн захирал байсан. Одоо бие даагч бол юу ч хийж чадахгүй юм билээ. Хэрэггүй гэдэг ингээд өөрөө хэлсэн байна. Одоогийн бодит жишээ бол манай Жавхлан биш тий. Жавхлан их хурлын гишүүн байна. Эхлээд одоо баахан юм ярьсан. Одоо сүүлийн үед бол бие даагаад бол нэмэргүй байна гэдэг бол дуу нь одоо бүдгэрч штэ. За тухайн үед яг ба тэр бурхан багшийн сэрэг дүргээд маш их мөнгө зарцуу хэдчнээ тэр хүн блэ. За 4 5 тэрбум төгрөг яваач хийцэн. Ямар ч тооцоогүйгээр яваач нарийн төлөвлөлт байхгүйгээр тэрлүү тийм их мөнгө хийгээд тэгээд алтан хэм сайхан уг нь санаа нэг зөвлөдөө. Тэг хийхдээ хэрэгжүүлэхдээ одоо жоохон алдаа гаргасан юм уу гэж би бодсон. Тэгээд хангалттай хэмжээний мөнгөөр харамсалтай их өрөвдмөр хэцүү юм хийсэн л дээ. Тэгээд засаг солигдоход бид нэр одоо энийг яах вэ гэдэг асуудал тулгарсан. Тэгээд зөргөөр гаргасан тийм. Тэгээд зөргөөр. Тэгээд бид хэд ярьсан л да тэр чинь. Тэгээд хоорондоо яриад зарим манай нөхдүүд болохоор зэрэг энийг бол ерөөсөө бараг хэрэггүй юм одоо ийшээ мөнгө хийгээд хэрэггүй гэдэг байр суурьтай байсан. Бид нар мэдээж ингэж төрийн нөгөө залгамж чанар гэдэг юм бодолцож үзэж. За энд бол бас жоохон тодорхой хэмжээний мөнгө оруулаад засч сайжруулаад аваа явах зүйтэйгээд ийм улс төрийн шийдвэр гаргаад тэгээд одоогийн энэ байдалтай одоо нэг хариуцлагыг
нэг лам мөнх тогоо лам ам очоод одоо нэг арай нэг жоохон дээртсэн маягтай явж байгаа. Тэр бас нөгөө нэг стадион гэж бас хил ам дагуулсан. Бас нэлээ их мөнгө аваачаа хийцэн. Тэрийг бас л бид нэр ярьж байгаа л бас л тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт оруулж тэгээд засч сэлбээд нэг иймэрхүү хэмжээнд аваачсан л да. За энэ одоо энэ хоёр том бүтээн байгуулалт юу гэхлээр зэрэг гол нь энд нөгөө нэг авилга ашиг сонирхол яваад байгаа байхгүй. Тэгээ одоо тухайн одоо хотыг удирдах байгаа хотын удирдлагууд сэтгэлтэй байх юм бол тэр авилга тэр ашиг сонирхол гэдэг юмд орохгүйгээр тэр ажлыг бүтээчих бүрэн боломжтой байхгүй. Гол юм ерөөсөө л тэр яваад байгаа. Би бол тэгж харж байгаа. Ерөөсөө энд авилга ашиг сонирхол байгаа учраас энэ ч ажиллаж явахгүй шүү дээ. Энэ бодож. Одоо сүүлийн нэг бодож ишээ бол дархны зам биш шүү дээ. Одоо ч замын алдуулж шүү дээ. Одоо энд чинь ерөөсөө тэр машин тэрэг гэдэг чинээс хүн амт чинь эд мөнгө одоо машин техник тэгэл эрүүл мэнд амнасаараа хүртэл огорч байна. Ийм байхад ч одоо нөгөө засагч нь одоо болтол баримтаа арга хэмжээ авч чадахгүй байгаа шүү дээ. Тэгээ энэний чинь цаана юу байна вэ гэхээр ерөөсөө л ашиг сонирхол, авилгын сонирхол байдаг байхгүй. Тэгэд нөгөө энэ төрд гарсан хүмүүс сэтгэлтэй хүмүүс гарахгүй эсвэл ийм сэтгэлгүй кармаруугаа ахих мөнгө хийчих гэсэн хүмүүс л ихтэй байх юм бол тэгэл дархны зам шиг л юм байна шүү дээ. Том жижиг бүх ажил дээр тийм үү? Тийм, ямар ч ажил тийм. За сүүлийн үед түрүүн би ярьжсэн ганц төмөр захирал түрээслэгчнийхээ түрээсийг одоо ашиглалтын зардалаас бусад бүх одоо түрээсийг бол тэглэлээ гэдэг. Тэгээ энэ дээр бол миний бас мэдэх хэд хэдэн бизнес эрхлэгч нар түрээслэгч нар бол бас ганц төмөрийн энэ санаа ажиллагааг дэмжиж бас түрээс мөрөөсөө тодорхой хэмжээгээр буулгаад ингээ явж ирсэн. Ер нь одоо бизнес эрхлэгчдийн дунд юу болоод байна? Одоо яг та энэ COVID-19 энэ бид нар бол манай улсад бол дотроосоо бол гараагүй шүү дээ. Зөөвөрлөж ирсэн 30 гаруй тохиолдол бий болж байна. Яг уу онцгой дэглэм тогтоосон шиш 2 сар гаруй хугацаа өнгөрч байна. Тэгээ энэ хугацаанд бол биднэрт одоо мэдгэж байгаа зүйл нь юу гэхээр бизнес эрхлэж байгаа энэ хүмүүст бол үнэхээр орлого ашиг нь бол багаслаа. Үнэхээр одоо хуучин одоо юу гэдэг 200-300 мянган төгрөг ашигтай байх юм уу 50%-аар буурч байгаа. Одоо бодит байдал дээр. Тэгээ энэ дээр хамгийн их өртөж байгаа нь юу гэхээр худалдааны салбар байна. Тэр нь юу гэхээр одоо энэ одоо гаднаас импортоор оруулж идэг одоо хувцас материалууд. Яг хүнсний бүтээгдэхүүн бол тодорхой хэмжээгээр бол бас борлуулалт нь явагдаж байна. Хүний хэрэгцээ зайлшгүй хэрэгцээ учраас өдөр тутмын хэрэгцээ учраас талх одоо нарийн боо одоо юу гэдэг те зүгээр яг импортоор орж ирдэг одоо нөгөө чихэр нөгөө хүмүүс нь хэрэглээг хянж эхэлж штэ. За ер нь бол одоо бид нар гинт одоо хүнсээ хүмүүс чинь хүнсээ нэгнээсээ уралдаж баахан хүнс нөөцлөлдөө штэ тийм ээ. Тэг гурил утаага нөөцлөд яг энэ бизнес эрхлэгчдийн хувьд бол тулгарч байгаа юм юу гэхээр яг засгийн газраас тодорхой хэмжээний бодлогод явагдаж байгаа. Одоо юу гэдэг нийгэм дадлын шимтгэж гэдэг юм нэг одоо ажлын байраа хадгалж үлдсэн аж ахуй нэгжүүд нь 200 мянган төгрөг ажлын тоогоор нь одоо тэр тухайн иргэнд нь олгоно гэдээс ажил олгогчд өгөхгүй ажилчид нь өгдөг. Танаа дээр хэрэгжиж байна. Гэхдээ яг тэр яг одоо би бол сайн учраас олохгүй өгч юм уу өгөхгүй юм яг өгсөн үед нь одоо тэр хүнд өглөө гэж ойлгож шүү дээ тийм үү? Одоо засгийн газраас явуулж байгаа шийдвэр чинь ингээд гараад нэг эргэж уцаад ингээд яг өгөхөд яг өгөх гэж байгаа юм уу гэхээр өгөхгүй юм шиг. Яг өгөхгүй өгөх гэж байгаа юм шиг юм болчиход байна шүү дээ. Тэгэхээр бол энэ дээр бол дөрвтэй. Зүгээр яг миний хувьд бол бодож байгаа юм юу гэхээр тэр нийгэм дадлалын шимтгэлж хүн ажил хийж байж тийм ээ. Тэндээс одоо бүтээмж гарч байж тэндээс нийгэм дадлалын шимтгэл татвар хүн цалин хөлсөө авдаг. Тэгэхээр энэ бол бид нар бол нэгэсэндээ би зүүрлж харж байгаа юм л үнэгээр бол тэжээл өгөхгүйгээр тэр саасан сүүнээс нь одоо хувь өртөх асуудал яригадаад байгаа. Тэгээд саасаар угаад үнэ яг турж өгнө шүү дээ. Тэжээл идэхгүй учраас өөснөөгөө идэхгүй учраас тэгэхээр бид нарт бол эдийн засгийн дөрвтэй хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Одоо энэ ипотекийн зээлийг бол яралтай одоо тавих хэрэгтэй байна. Тэгж барилгын компаниуд сэргэн барилгын компаниудаар маш олон ажилтдаг тийм үү? Очоод байгаа тийм маш олон ажилтдаг энэ нийгмийн одоо бид нар бүтээн байгуулалтын ажлууд олон хийлээ шүү дээ. Тэгэхээр энэ салбар бол тэр тэрийгээ дагаад одоо ер нь энэ эдийн засгийн юм бол тийм гинжүү урал байгаа шүү дээ тийм ээ. Одоо нэг салбар нь зослоо гэхэд нөгөө салбартаа заавалж нөлөөж идэг. Тэгэхээр ажил олгогч ажилтан тэр хүн ажил хийдэг нөхцөлийг хамгийн дөрөнд бүрдүүлж өгөх юм бол хүн эрүүл мэндэ хамгаална.
татвар төлнө, нийгэм дадлын шимтгэлээ төлнө, эдийн засаг эрүүл. Тэгэхээр ерөөсөө эдийн засагт бодиттой хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй би ингэж боддог. Энийг хийх одоо манай банкны одоо хүү маш өндөр түвшинд байгаа шүү дээ, тийм ээ. Одоо юу гэдэг 17, 11-6-аас дээшээ байна. Арилжааны банкуд. За Монгол банкуд сая 2 удаа 1-2 буулгаад 10% бодлого нэг 9% оруулж байгаа шиг юм, тийм ээ. За тэгэхээр эдийн засаг өөр яг энэ одоо бодлогын хөв бууруулснаар тийм хурдан одоо ингээд тэлэхгүй. Огцом эдийн засагт биш мөнгө төлхөө оруулж ийж. Тийм ээ. Тэр нь юу гэхээр энэ бизнес бүтээмж гаргадаг, бизнес эрхэлж байгаа энэ олон мянган хүмүүсийг тэжээж байгаа тэр хүмүүст дэмжлэг үзүүлэх хэрэгтэй эдийн засгаас. Тэгж энэ олон ажлын байртай болно. Тэгэхгүйгээр бид нар зөвхөн энэ одоо хөнгөлж чөлөөт төрийн албан хаагчид тийм үү? Одоо нөгөө сүс одоо ингэж сааж байдаг. Хэсэг бүлэг тодорхой хүмүүст л үйлчилж байгаа зүйл. Яг бизнес эрхлэх гэдэг бол энэ чинь нийт одоо хүн амын одоо хичнээн хувийн бизнес эрхэлж байна. Хагас бүтэн сайн байхгүй маш хүнд нөхцөлд ажилладаг шүү дээ. Одоо юу гэдэг нэг хэдэн одоо бас нэг ийм авилгал одоо уул уурхай төссөн те энэ одоо хэдэн баячуудыг одоо юу гэдэг тэр мөнгөний сонирхолтой гэдэг үүднээс андаад нийт одоо энэ бизнес эрхэлж байгаа хүмүүсийг харлуулах бодлого сүүлийн үед маш их гарах болсон. Би энд одоо маш харамсдаг. Нийгмийн ихэнх хэсгийг бол бизнес эрхлэж нуруунд дээр үүрч байгаа маа. Тийм учраас ерөөсөө би бол ингэж бодож байгаа. Монгол банкны энэ бодлогын хүүг бид нар дөрвтэй багасгах хэрэгтэй. Тэр нь юу гэхээр дор хаяж нэг 5% рүү буулгах хэрэгтэй. Тэгж үж арилжааны банкуудын хөв буuna. Тэгэхгүй бол энэ банкуд өөрсдөө шүү дээ энэ бодлогын хөв буухгүйгээр энэ банкуд өөрсдөө арилжааны банкуд хөвгөө буулгаж хязгаарч байхгүй. Энэ бол төв банкнаас баримтж байгаа бодлогыг улсын хэмжээнд тогтоож өгөх хэрэгтэй. Тэгж үжил одоо бид эдийн засгийн тодорхой хэмжээгээр одоо эрүүлж хүлнэ л гэсэн ийм санаа. Тийм одоо наад дэвч нэг аргачлал нь одоо бизнес эрхэлж байгаа ган төмөр ойлгохгүй байгаад би ойлгохгүй нь аргагүй юм л да. Одоо ингэж байгаа тэр орлого нь багассан, үйлдвэрлэл нь тогтвортой байгаа гэдгийг яг хэн нотолж, хэн ялгаж ангилах юм бэ? Тэр нь тодорхойгүй шүү дээ. Тэгэхээр л одоо зүгээр яг одооны байдлаар яг би бол яг тодорхой хэмжээгээр одоо төгөл ихтлгүүрт 200 гаруй түрээслэгч байт юм л да. Яг тэдний одоо яг ингээд хамгийн их мэдрэгч байгаа нь худалдааны салбар болчиход байгаа. Тэгээд тэдний одоо юу гэдэг орлого одоо тэр хүмүүстэй бид нар уулзаж үзлээ. Та нар яг одоо бодит байдлаар яг яаж байна? Тэнд явж байгаа нөгөө гэр гэртэй байцгаа гэсэн тийм үү? Тэгэхээр тэнд одоо нийтдээ би бас нэг судалгаа хийсэн өдөрт 1800 орж гард юм байна гэсэн судалгаа. Тэгтэл тэдний орж ирж байгаа нь 1800 биш 7800 болох нь шүү дээ тийм үү? Тэр хэмжээгээр орлого нь багасна. Эрс буурч. Тэгэхээр ашиг олохгүй болчих. Тэр үед нь одоо бид нар ямар дэмжлэг үзүүлэх гэхээр нэг онгойж байхаас умааж гэдэг нэг үг гэдэг шүү дээ. Монголчуудын үг гэдэг. Хүмүүс ингээ ажилгүй болоод гарч исэн дөрөөл дулаан цахилгааныхаа мөнгө төлөөд тийм үү хэрэглээний одоо зардлаа төлөөд тэгээд өөрөөсөө тэгээд энэ амь зуух гал үзье тэр хүмүүстэй. Өдөр хаалгаа тий. Тэр ямар ч үсэн одоо энэ халдварт өвчин онцгой дэглэм зогсдол энэ байдлаар явъя гэж. Яг бид нарт тодорхой хэмжээний төлөвлөгдсөн одоо санхүүгийн бас өндөрлөд гарч байгаа. Гэхдээ тэрийг бол бид нар бол ямар нэгэн байдлаар бусад одоо салбараас нөхөх байдлаар тэр зохицуулна л гэж ингэж л яваа. Энэ байдлыг удаан үргэлжлүүл хэл төвхтэй байдал үүсэх бах та тэр нь бол. Тэгэхээр өмнө нь ер нь яг 2008 онд дэлхийн эдийн засгийн хямрал гэдэг 8 оны төгсгөл рүү 9 оны ихээр дэлхийн эдийн засгийн хямрал гэдэг том хямрал боллоо шүү дээ. Тэр чинь бол бидний галтгоонд ирсэн шүү дээ. Дэлхий тэнд хямрахад тэнд нэг Ухаан гэдэг тэр нэг дэлхийн ерөөсө хавтгай гэдэг нь тодорхой болж шүү дээ. Тэнд нэг нөхөр ханиад тусахад бид тусч байна. Тэнд нэг нөлөөж байгаа. Тэнд нэг асуудал үүснэ гэхэд бидэрт шууд утгаараа нөлөөлж байгаа. Тэгэхээр ерөөсө бидний одоо энэ хүн төрөлхтөн болвол нэг тогоонд байна. Нэг одоо энэ хавтгай дээр байдаг нь тодорхой болж байгаа. Цэрмагийн хувьд сүүлийн үед одоо олон нийтийн сүлжээн дээр энэ хандлагын талаар бас нэлээд бас яриад залуучуудтай бас санал бодлоо солилцоод байгаа л да. Тэгээ ер нь бол ингээд бидний яалтчгүй ингээд энэ цар тахлын өвчнөд ингэж гулгаж ороод байна л да. Тэгэхээр одоо саяны одоо энэ бидний шиг одоо яг иргэн тойронд тэр яриад байгаа шүү дээ тий. Зурт утсан. Энэ цар тахлын өвчнөд ерөөсөл дэлхийн нийтийн өмнө яаж байгаа дулаарч байгаа байгалийн шалгарал гэж би хараад байгаа. Байгалийн шалгарал шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ дэлхий дээр одоо ямар хүмүүс үлдэх гээд байна вэ гэдэг
Тэгээ энэ шалгарал дээр монголчууд бол хамгийн түрүү үлдэнэ гэдэг. Үлдэх хамгийн магадaltaй гэдэг шүү дээ. Одоо гадаадын орнууд бол Монголд энэ сар тахлын дараа Монголд ирнэ гэдгийг илэрхийлээд байна. Тэгээ Монголд ирнэ очиж үзэхээс тэр Монгол улс ямар онцлогтой юм бэ гэд гадаадынх нь нэлээд их сонирхож шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ шалгарал явагдаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол өөрсдөө юу гэж реклам авахаас гэхээр бид нар одоо оригинал хүнсний тий одоо жинхэнэ байгалийн цэвэр бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа улсууд бол дархлаа өндөртэй байна гэж. Тэгээд Монголоос одоо тэр органик хүнсийг бид нар дэлхийн засаг дээр нийлүүлэх ийм л том боломж үүсээд байгаа. Ер нь л дэлхийн бид нар ч одоо ер нь дэлхий хараад байгаа шүү дээ. Энэ монголчууд яагаад ингэж тусахгүй байна? Дотроос гарахгүй байна. Бас бидний өвөг дээдсээрээ бахархах энэ их орнороо бахархах нэг омгшлын нөгөө ерөн шигмөө тэгсэн гэж байгаа. А нөгөө нэг герман нөхөд тэгсэн манайх одоо ингээд 10 хэдэн төрлийн ногоо иддэг танах ерөөсөө 3 4 хүн төрлийн тий нөгөө том сүнсний ногоо иддэг гэсэн чинь бид нар шүү дээ 526 лөө төрлийн нөгөө өвс ургамал идсэн махыг хэрглэж байна гэсэн чинь тэгж аман тагилдсан гэж. Ер нь бол ингээд бид нар нэг гендер мендер гэж айгүйх яриад байдаг байхгүй юу? Одоо эмэгтэйчүүдийн эрхлэх шиг тийм ээ. Тэгэнгүүт л эмэгтэйчүүд ингээд босоод одоо ингээд нүцгэн шатан ч гэсэн өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлээл. За энийг бол арчил олгосон үү нэ тийм ээ. За тэгэнгүүт л өндөр настангууд их надад тэтгэврийн минийхийг нэмсэнгүүд оржихыг нэмчлээ гээл бас хэвлэлийн багварл хийгээл ингээл. Тэгтэл одоо хүүхдүүд хүртэлтэй гэж шүү дээ. Хүчтэй загнахад танд тийм ирэх байхгүй шүү. Би тийм ирэхтэй шүү гэдэг. Ингээд ер нь нэг гэр бүл нэг одоо Монгол улсыг ингээд нэг айл гэхэд дор бүрнэл нэг болондоо нэг юм яриад би юм гэд зөвхөн өөрсдөө эрхийг ярьдаг. Үүргээ ерөөсөө ярьдгүй. Ийм байдал бол нэлээд анзаарэгдэж байгаа л да. Тэгээ энэ дээр хоёул өөрөө ямар бодолтой байдаг вэ? За энэ чинь ардчлал Монгол оронд хөгжөөд 30 жилийн хугацааг өнгөрүүлж байна тий. Энэ 30 жилийн хугацаанд ардчлал маань одоо нэг бас нэг дөнгөж л одоо 30 та залуу ямар байдгүй тэр хэмжээнд л ирж гин гэсэн үг шүү дээ. Тэгээ ардчлал чинь маш сайн зүйлүүдийг маш их зүйлийг авчирсан. Дагаад бас мөн сөрөг зүйлүүд бас байгаа. Тэгээ түрүүний хэний баскагийн ярьдаг нэг бахан эрхүүд байгаад шүү дээ. Бид нар чи эрхээ эдлээд байдаг. Үүргээ мэтгээ очиад байгаа байхгүй нийтээр ер нь бол. Тэгээ гэрээ эзэн ямар байх хэвээр, эхнэр нь ямар байх хэвээр, хүүхэд нь ямар байх хэвээр. Энийг ингэж цогцоор нь авч үзчихэж бид одоо ирээдүйд хөгжих юм байна гэж би бодоод байгаа. Үзэж байгаа. Тэгэхээр зэрэг монголчуудын өвгдөөдсөн тэр гэр бүлүүд рүү зориулсан бүр дээр үед айлын өөдлөх бичих гээд ингэж ном бичсэн тарааж өгч идэг байсан юм шүү дээ. Тэгэхээр зэрэг гэр бүл их ариун нандин их зөв хүмүүжлэлтэй, зөв боловсралтай, соёлтой байх юм бол энэ гэр бүл чинь бат бих өгөөд саалж сарнахгүй үр хүүхдүүд нь бүрэн бүтэн амьдарч тэгээ ирээдүйдээ сайн сайхан болох л ийм л юм бий болгоод байгаа. Тэгэхээр зэрэг монголчуудыг одоо ингээд энэ чиглэлд нь соён гэгэрүүлэх, ухааруулах тэр ажлыг их эрчимтэй хиймээр юм. Үндэсний хэмжээний би хөтөлбөр боловсруулах ёстой гэж боддог. Энэ чиглэл гэр бүлийн асуудлыг бол одоо ерөнхийлөгчийн зарилга гаргадаг юм уу, эсвэл их хурлаараа хуульчилт юм уу? Яг гэр бүлүүд ийм байх ёстой гэдгийг л бүгднгийн сайн тусгаад өгөх юм бол энд их маш их одоо хүчтэй хөгжих боломж гарч ирж байна гэж бодож байна. Тийм сурахаас илүү хүмүүжүүлэх гэдэг үгийг нөгөө отгон солонгоччууд айгуух барьд юм. Хүн гэдэг чинь өөр гэдэг чинь. Хүн болно гэдэг чинь өөр гэж. Хүмүүн болно гэдэг чинь бас өөр гинэ. Тэр чинь хүмүүн болно гэж байгаа шүү дээ. Хүмүүн. Одоогоор манайхаар л иргэн болж ийн гэсэн үг тийм ээ. Тийм үү? Ер нь бол одоо бид нар ярьдэн шүү дээ. Одоо ингээд хүүхдийн хүмүүжил рүү орж байна. Тэгэхээр хүүхдээ хүмүүжүүлэхийн тулд бид нар агуу юм бодоод агуу үг хэлээд хэрэггүй. Ерөөсөө л өөрийгөө харж гэж. Та өөрөө ямар хуу байдалтай байна? Хүүхд чинь тийм болно гэж. Тэгээ бол энэ яг өөрөө чи ярьж байгаа тэр гэр бүлийн хүмүүжил тэр арга билгийн ухаан энтэй л холбогдож байна л да. Бид нар холоос юм хайхгүй. Бидний хажууд бидний өвөө эмээнээр өвгдөөс бидний тийм ухаанаар монголчууд тэгж хүмүүжж ирсэн байна шүү дээ. Тэрийг л одоо бид нэр авч энэ орчин цагийнхаа юутай уялдуулах ийм шаардлага зүйл. Одоо энэ таны яриад байгаа энэ зүйл дээр бол хамгийн одоо
эхэлж зүгээр миний бодлоор хамгийн эхэлж хийх ёстой зүйл бол энэ олон нийтийн сүлжээ, соён гэгэрүүлэхийн телевиз, радионууд гарч байгаа контентууд, гарч байгаа нэвтрүүлгүүд дээр маш их анхаармаар байгаамаа. Тэгэхээр бид нар дор бүрнээ гэр бүл дотроо энэ одоо гэр бүлийн хүмүүжил хүүхэд ямар хөө байх ёстой, эцэгхээ яаж хүндлэх ёстой, нийгэмд өөрийгөө яаж авч явах ёстой гэдгийг цогц байдлаар нь ганцхан хүүхэд чи ингэж байх биш. Ийм одоо гэр бүлийн энэ одоо тэр нэг 5 антай гэр дотор л одоо бүх асуудлуудыг шийдэж хэрвээ энийг шийдсэн бол нөгөө бидний хэлэх дуртай бие гэрээ дараа нь улсаа гэдэгтэй адилхан тийм ээ. Гэр бүл бат бөх байх юм бол улс их орон эдийн засаг бидний сайн яриад байгаа юм бол бат бөх байна. Нөгөө дэлхийд бид нар Чингисийн Монгол гэж хэлээд байх тэр зүйл чинь одоо бодит байдал дээр ойртнол гэсэн үг. Миний одоо хөгжил гэж яриад байгаа шүү дээ. Бид нар болохоор зэрэг одоо хөгжил гэдгээ ер нь яг юу юм гэдгийг яг тодорхойлж байгаа юм. Яг тийм юм гэхлээр зэрэг ихэнх нь бол байшин барилга, материалын талаас нь хөгжил гэж үзээд байгаа байхгүй. Машин техник тийм ээ. Одоо тэгэл зам гүүрч байд юм уу? Байшин барилга тэр тансаг юмудаа хөгжил гэж ойлгоод байна л да. Хөгжил гэдэг чинь бол миний бодлоор гэр бүл дотор байгаа байхгүй. Тэр хөгжлийн чинь сая нотлсон хамгийн том зүйл чинь нөгөө ковид шүү дээ. Дэлхийн өндөр хөгжилтэй Солонгос, Япон, тэгэл Америк, Итали одоо бид нар бол бараг л энэ Азиудаас хэдэн хувь илүү иргэншилтэй, өндөр соёлтой эдийн засаг тэр боловсрол шинжилх ухаан тий амар өндөрлөгээд исэн. Тэгэл гэтэл одоо нөгөө цар тахал гэтэл одоо хөгжил гэдэг чинь тэр биш юм байна. Тэгж л харуулад байна шүү дээ тий. Хөгжил гэдэг чинь хүмүүжил юм шүү. Тийм үү. За бид хэдийн ярилцлага үндсэндээ өндөрлөх тийш хандж байна. Нэлээд ярилцлаа. За эхний ер нь бол хотын хөгжил, Эрдэнэт хотын хөгжил юу юм бэ гэдээ ярьлаа. За аялал жуулчлалын талаар нэлээд ярьлаа. Гэр бүлийн хүмүүжил, гэр бүлийн одоо талаар бид нар бас сэдвээс хазаацсан юм уу? Гайгүй. Одоо би яг сэдвүүрээ дахиад чирж оруулах гэдэг юм. Тэр юу гэхээр түрүүн ган төмөр бас нэлээд бас ярьж байгаад бас орхигчлоо. Ер нь бол энэ хотын хөгжилтэй холбоотой нэг зүйл бол ажлын байр. Төр бол одоо энийг хангаж өгөх л үүрэгтэй. Энийг л хангахын тулд одоо нөгөө чөмгөө дундартал гэдэг шиг л ажиллах ёстой л доо. Тэгэхээр одоо өнөөдөр бол бас бодит байдал арай өөр харагдаад байна л да. Би одоо аймгийн иргэдийн хуулийн төлөөлөгчийн хувьд ингээ харахад бол өнөөдрийн засаг барьж байгаа улсууд бол нэг одоо нэг үйлдвэр барьчаад нэг электрод үйлдвэрлэл нэг бодог хийж ийн гэдэл. Тэр нэг жигд биш бизнес эрхлэгч байгаа улсууд нь жигд боломж олгохгүй. Төр өөрөө юм авчаад өөрөө тэр мөнгөний зохицуулт хийгээд байгаа байхгүй. 12-оос 16 оны үед бол бид нар энэ бизнес эрхлэгч байгаа улсуудад жигд боломжийг олгоод хэдэн үйлдвэр болсон байдаг л яадаг вэ гэж чинь. Оюу толгой дараагийн нүүрсний уурхаануудаас ч орон нутгад ямар байдлаар хамтарч ажиллаж гин гэдэг тэр юмудаас бид нар санаа авч Эрдэнэт үйлдвэрийн хамтын ажиллагаанд заалт оруулж өгч ирсэн. Тэр чинь орон нутгийн компанийг одоо өршөлт тухайн бүтээгдэхүүнийг авах хэрэгцээ шаардлага байгаа бол орон нутгийн компани давуу эрх олгоно. Энэ дээр анхаарч ажиллаж тусалж өгөөрэй гэх. Тэгээ нөгөө талдаа бизнесүүдэд бас ийм гарцууд байна шүү дээ. Эрдэнэт үйлдвэрийн ийм захиалгатай байна. Ийм авах болцоотой байна шүү гэдэг. 16 он хүртэл чинь нэг 65 үйлдвэр жилд бараг 40 төгрөгийн бараг Эрдэнэт үйлдвэрт нийлүүлдэг болсон л доо. Тэр ч одоо нөгөө одоо хараад байгаа тэр хамгийн мундаг үйлдвэр одоо яг үргэлжлээд байна шүү дээ жишээ. Одоо үргэлжлээд явж байгаа юу? Ер нь ихэнх нь явж байгаа, зарим нь зогсцсон л байгаа. Маскны үйлдвэр байна, эрзийний үйлдвэр байна, лед гэрлийн ханд гэр байна. Маскны үйлдвэрийн том жишээ ч одоо тэгээд нөгөө улс төрчлөлт гэдгийг нөгөө утгаар нь бас би хэрэгжилчих гэж бодод байна. Ястаа жинхэнэ улс төрчлөлтөд явчаад тэр үйлдвэрийг босгосон хүн магадгүй одоо арчсан намын хүн болж таардаг юм уу яадаг. Хятадаас нөгөө маск оруулж ирэл энд үйлдвэрлэж өмнө өгчээсэн тэр үйлдвэрийг бансалчиж байгаа хгүй. Сайн нэг тэр нэвтрүүлэг явж ирсэн би тэрэн дээрээс харсан. Тэгэл бас харамсчлаа л. Тэр 40 үйлдвэрээс бол нэлээд олон хаалга барьсан байна. Тэр чинь өөрийн чинь хэлдэг бас би ч бас бодоод байгаа л да. Энэ бодлогын ялгаа гэж байдаг юм шиг байна л да. Нэг нь бол ингээд иргэдэд боломжийг олгоод компаниудад боломжийг олгоё гэдээ яваад байдэ. Одоогийн манай нөхдүүд засаглаж байгаа улсуудын одоо эрдэнэ технологийн паркийг ярих гэдэг шиг байна л да. Бас л нэрээ төр ингэж бус тийм энэ бизнесийг заавал хийх хэрэг байсан ч юм уу.
Тэгээд тэр яг ингээд зөв замаараа явж байгаа болов уу болоо тий. Асуултын тэмдэглэл байна те. Одоо ер нь үе үеийн л улс төрчид ярьдаг доо. Энэ Эрдэнэ үйлдвэрт бараа бүтээгдэхүүн орон нутгийн компани нийлүүлэх хэрэгтэй гэж. Бүгд л ярьдаг. Тэгээд яг бодит амьдрал дээр тэр нь нийлэгдэж гэнэ үү, тэр нь яаж гэнэ үү гэдэг дээр бол бас ингэ ялгаатай байдаг. Өөрөөр хэлбэл бол Эрдэнэ үйлдвэрт ажиллаж ирсэн. За 12-оос 16 онд бол тэр үед одоо бас үйлдвэрийн том дарга хийж байлаа. За тэгээд одоо бүлгийн дарга хийж байлаа. Тэгээд энэ дээр бол энэ ажлын байр нэмэгдүүлэх гэдэг энэ ажил дээр Эрдэнэ үйлдвэр Эрдэнэ хот хоёрын хамтын ажиллагаа яг ямар байх ёстой юм? Одоо яагаад юун дээр гацаад байд юм бэ? За энд Эрдэнэ үйлдвэрийг дагсан манай энэ бизнесүүдийн ашиг орлого ерөөсөө шууд л хамаарат байгаа юм л да. Тэгээ энэ Эрдэнэ үйлдвэр жилдээ нэг 140 сая долларын худалдан авалт хийдэг байсан. Одоо сүүлийн би нэг мэдэн дээр сарж ирсэн 300 сая доллар болсон гэж байна. Нилээ нэмэгдсэн шүү дээ худалдан авалт нь. Нилээ өссөн байна гэсэн. Тэгэхээр зэрэг энэ 300 сая долларын чинь ихэнх нь бол дандаа гаднаас импортоор оруулж ирж байгаа бүтээгдэхүүнүүд гэсэн. Эрдэнэ үйлдвэрт хэрэгцээтэй байгаа бараа материал, техник, сэлбэг тиймэрхүү юмуд байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг Эрдэнэ үйлдвэрийн импорт орлого бүтээгдэхүүнийг үйлдвэрлэгч тэрийг бодлогоор дэмжих юм шаардлагатай байдаг. Тэгэх юм бол ажлын байр нэмэгдэнэ. Гаднаас авахгүй гэдэг шүү дээ. Одоо жишээлбэл эрзиний үйлдвэр гэдэг манай дээр ганц нэг эрзиний үйлдвэр байгаа. Энэ эрзиний бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг үйлдвэрийг жишээлбэл бодлогоор дэмждэг. Эрдэнэ үйлдвэр өөрөө орон нутгаас дэмжихтэй. Орон нутаг Эрдэнэ үйлдвэр дэмжих хэрэгтэй байхгүй. Тэгээд энэ үйлдвэртэйгээ хамтраад ажиллах юм бол энэ ч дорой босоод ирнэ гэсэн үг. Маш олон металл хийцийн үйлдвэрүүд гаднаас ерөөсөө хятадаас голцуул авч байгаа. Ихэнх нь. За Оросоос бас зарим нь авч байгаа. Энийг маш үндэслэлтэй судалгаатай судлаад энэ үйлдвэрүүдийг Монголд за тэр тусмаа Эрдэнэ хотод байгуулахын бүрэн боломжтой байхгүй. За би чинь Эрдэнэ үйлдвэрт бас 20 жил ажилласан. Тэгэхээр зэрэг тэнд байгаа авч байгаа тоног төхөөрөмжүүд, сэлбэг материалуудыг бол манай Монголдо хийх, Эрдэнэтэд үйлдвэрлэх юм боломжтой. Энэ чиглэлийн бодлогыг одоо Эрдэнэ үйлдвэр одоо аймагтайгаа ярьж байгаа ч гэдэг юм уу одоо юу гэдэг эрх зүйн орчин бас шаардлагатай. Тэр юмнуудыг бодлогоор дэмжих юм бол Эрдэнэтийг дагсан, Эрдэнэтийн худалдан авалтыг хийх тэр одоо 300 саяар аваад ах уу. Тэрнээс бага хэмжээнд их илүү ашигтай болох бүрэн боломжтой байна л гэсэн үг. Баггүй. Тэгээ нөгөө нэг шахааны бизнес гэж яриад байгаа шүү дээ. Шахааны бизнес чинь одоо тэрлүү хуулирдаг, хошуурдаг, хэдэн одоо эрх мэдэл бүхий хүмүүсийн хийдэг ажил очоод байна шүү дээ. Тэр нь одоо хэдийгээр багасч байгаа ч гэдэг боловч улам мөнгөнд өссөн байгаа шүү дээ. Урд нь бол 140-с 150-60 сая долларт л эргэлддэг байсан худалдаа авч жилдээ. Гэсэн одоо энэ жилийнх бол 300 сая доллар болсон байна. Тэр нөгөө шахаач ихсэд байна гэсэн үг. Орон нутагт бизнес эрхлэх тэр бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх хүсэл зорилго бизнес эрхлэгч нарт байна. Тэгвэл Эрдэнэ үйлдвэрийн удирдлагууд тэндээс авах биш өөр газраас өөрийн чиглэлээр шахаа гэдэг зүйлийг хийх сонирхол байна. Тэр зөрчилдөөн дээр л энэ ажил явахгүй гэж ойлгож байна. Тий, ер нь л тийм шүү дээ. Ер нь бол энийг яг Эрдэнэ үйлдвэр юу гэдгийг менежмент нь зөв болоод нээлттэй, ил тод, мэдээлэл нь ил тод, хяналттай байх юм бол эн чинь зөв болно шүү дээ. Энэ чи одоо онцгой байдал тогтоосон бүрэн 100% хинж байгаа нээлттэй болж байгаа. Тендер мендер жигтэйхэн сайхан болж байгаа гэж. Тендер бол зарлалт тендер бол ихссэн байлээ. Тендер зарлаж байгаа тэр нь бол ихссэн. Гэхдээ бол бас төдийлөн тийм одоо юу гэдэг хангалттай хэмжээнд бол байхгүй нэг би харж байгаа. Ингээд байгаа шүү дээ. Одоо Монголд нэг ойлгомжгүй хэд хэдийн юм байна. Эрдэнэтэд бас ойлгомжгүй хэд хэдийн юм байна. Тэрний нэг нь юу гэхээр Эрдэнэт үйлдвэр маань өөрөө Эрдэнэт үйлдвэрийн ажилчдын дундад цалин ижил төстэй өөр газар өөр нэг улс оронд байгаа ижил үйлдвэрийн цалин хоёрын ялгаа юм өндөр нам байгаа байхгүй юу. Монголчууд 70 сая малтай мөртлөө 10,000 төгрөгөөр мах авч идэж чинь энэ нь учир нь юу вэ гэдэгтэй адилхан бас нэг ийм ялгаа байгаа байхгүй юу.
Энэний учрыг одоо манай Эрдэнэ үйлдвэр ажилчид бол энэ дээр сэтгэл гонсгор байдаг шүү дээ. Тэмцэж үйлдвэрчээ эвлэл гэж нэг 5% хэдэн хувь ч юм байна нэг нэмүүлэл ингээл хэдэн жил болж байгаа л ингээл нэмүүлэл байдаг. Тийм Эрдэнэ үйлдвэрийн энэ сэдвтэй холбоотой одоо чинь дараа нь ярил яасан юм. За тэгээ. Ерөн сэдв. Ер нь бол халах маягтай болж байна. Тэгэхээр зэрэг тэр Эрдэнэ Яагаад гэвэл одоо өнөөдрийн нэвтрүүлгийг хараа Эрдэнэ үйлдвэрийн тусад нь авч үзүүлдэг. Гэх үү. Тэгэхээр өнөөдрийн нэг санал оруулъя. За энэ Эрдэнэ хотын одоо хөгжилд нэг чухал юм тэр талаар ярмаар байна. Одоо жишээлбэл яаж хөгжих ёстой. За хөгжил гэдгээ бол бид нар юугаар хараад байна шүү дээ. Бас зарим нэг талаас байшин барилга, зам талбай гэдэг хүний нөгөө амар тайван амгалан амьдрах тэр орчин нөхцөлийг бүрдүүлэх тал дээр харж байгаа тийм. Тэгэхээр зэрэг Эрдэнэ хот чинь нэгэн хотын статустай болцсон юм чинь энэ хотыг одоо яаж дэлхийн жишгт хүрсэн тийм стандарттай тийм хот болох вэ гэдэг тал дээр хэлүүлээ бас жоох яриага чиглүүлүү зүгээр юм болов уу гэдэг байхгүй. Одоо дэлхийн одоо өндөр хөгжилтэй орнуудын хотуудыг ингээд хараад ахлаа зэрэг юу юм гэхлээр зэрэг хамгийн чухал юм ерөөсөө стандартыг барьд юм аа. Стандарт. Тэр нь юу юм гэхлээр зэрэг замын стандарт биш үү? Автозамын стандарт ийм байх ёстой. За явган хүний зам нь ийм байх ёстой. Тэгээ явган хүний гэрлэн дохион ийм хэмжээнд байх ёстой гэдэг ингээд бүгднийг ингээд заасан стандарт. Яг тэрний дагуу байх ёстой. Бордюр нь ийм байх ёстой гэдэг. Манай хотын одоо дотор ингээд явах чинь бордюр нь одоо тэгж унших гал нэг өндөр намханч байх шиг ингээд том юмч зарим тавьчихсан, зарим нь бүр ингээд байхгүй болсон ч юм уу. Тиймэрхүү юм байна шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар энэ одоо цаашид ингээд хот тулаа хөгжих юм чинь энэ стандартаа их сайн тавьж өгөх хэрэгтэй юм билээ. Хамгийн чухал. Тэгээд хотын доторх тэр тогтцолт, тэр цэцэрлэгжүүлэлт, ногоон байгууламжаа хэдэн хувьд нь байх. Энэ чинь хот чинь бас хотынхоо 30-аас 40% нь ногоон байгууламж байх ёстой гэсэн стандарт байд юм билээ шүү дээ. Тэгжиж ногоон байгууламжтай тэр хот чинь эрүүл болно, эко хот болно гэсэн. Тэгээ энэ чиглэл рүү бид одоо цаашд явуулах бодлогоо ер нь бол чиглүүлэх ёстой байна л гэж би ойлгоод байна. Ер нь бол стандарт байгаа шүү дээ. Уг нь бол үгүй манайд ч нөгөө амьдрал нийцэхгүй байх стандарттай байхгүй. Тэр нь хэрэгжихгүй. Одоо ч гадаадад очоод гадаадаар ч манай дарга нар зөндөл явж байгаа шүү дээ. Тэндээсээ ядаж нэг санааг нь харчаад за энэ замыг ингэж хийсэн байна гэдгийг харж ирчээд бас юм ярмаар байгаа байхгүй. Тэр чинь нөөсөө сайхан яваад байдаг. Эрэхтэй юу ч байхгүй. Автсан мэд ороод сүүлийн үед одоо дулааны шугам явуулдаг болж шүү дээ. Шугамын доогоор нь явуулчихар зам нь нөгөө цэвэрлэх гэж бахан ажил болохгүй. Тэгвэл өөрөө аяндаа тэр доороос хахалаад гоожод стандарт гэж хотын стандарт гэж ярьсан дээр бол манайх хүн ер нь их мартамхай маа бид ч гэсэн бас мартчих юм. Одоо бидний 12-аас 16 он ярих гэдэг. 12-аас 16 онд бид нэр засаг барьж байхад ухаалаг худаг гэж одоо том хөтөлбөр хэрэгжүүллээ шүү дээ. Тэр бол нэг айхтар ухаантай ч юм уу эсвэл нэг айхтар одооных шиг дэд хөтөлбөр сүржин дарж нэр өгж айхтарх мөнгө төсөөлөөгүй шүү дээ. Ерөөсөө л ард түмний иргэдийн хүсэж байсан юм юу гэхээр орон сууцны гордод байгаа иргэдийн 1 литр усны үн гэр хороолд хэрэглэж байгаа 1 литр усны үн хоёр ч л тэнгэр газар шиг ялгаатай байсан. Яагаад ингэж хэрэглэж байгаа юм бэ гэсэн чинь үндсэндээ бид нар чинь нөгөө аль хуучин цагийнхаа цэцэрэн машинаар усаа зөөж худгаа дүүргдэг. Худаг дээр нэг түгээгт суудаг, тэрийгэ цалинжуулдаг. Тэгээд 7 хоногийн цагийн хуваарьтай нэг усаа өгдөг. Энийг шийд одоо бид нар ямар гаргалгаа гаргах вэ? Яах вэ гэхээр одоо бол манай гэр ороолын иргэд бол бүгд л бич. Дуртай цагта карта уншуулаад шөнийн 2 3 4 цагт 24 цагт усаа авчиж байна. Тэнд ямар нэгэн түгээгч хэрэггүй, тэр түгээгчийг салхилдаг. Тэр хоёугаа санджаадаг байдаг ч одоо 13 оны 11 12 сард л төсөв хилцэж явах үед яг нөгөө нэг жилийн ачаал гэж байна л да. Тухайн жилийн хөрөнгө оруулалтын автозамын ажил нэлээ их болсон. Тэгээ наа чи амжих юм уу наажуудаа наанаас нэг 4 тэрбум төгрөг гаргаж ин гэр хорооллогоо юм хийе гэдэг. Олон хэм бүлэг дээр. Тэгээд ер нь инженерийн шугамсуулжны талд иймэрхүү шийдэл явуул яадан гэдэг. Эхлээд нэг 3 сарын дотор нэг 3 худаг өгсөн юм а тий. 3 айлд. 3 байрлалд. Тэгээд тэр чи айгүй үр дүнтэй. Цаг наргүй очиж авчихна. 23.01 төсөл бас ашиглалтанд орцсон. Тэр нь ч бас нөгөө машинаар зөөхөө болчихж ш. Нэг талдаа яг тээвэрлэлтийн талаас гардаг зардал бол нэлээд буурсан. Тийм ажилтаа.
энэ нэг зүүн талаас орж ирэхэд шүү дээ Улаанбаатараас орж ирэхэд нэг пост байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Эрдэнэт хотын иргэдээсээ тэр нэг 1000 төгрөг авах болж хэрэгтэй байна. Тэр энэ Эрдэнэт хотын иргэн гэдгээр бид нар бас бахархмаар байна шүү дээ. Тийм үү? Гэртээ ирэхдээ мөнгө төлдөг. Улаанбаатар ч авдаггүй шүү дээ. Улаанбаатар дугаартай маш их өндөр болоод ингээ авчих. Энийг нэг зохион байгуулалтанд оруулах ер нь болно. Тэгээд наач үе үед л яригч яамны өмчлөлтөө нөгөө улсын чанартай автцсан гаргаж байгаа шийдвэрүүд нь яамнаас гарсан. Тэгээд энэ посттой холбоотой нөгөө засгийн газрын ийм төгрөгний ийм тогтоолт ийм хураамж төлнө гэсэн. Нийч байрлалыг хамгийн гол нь хөдөлгөе гэдэг байгаа шүү. Жаргалантыгаа цаад хөшөөтийн давхалаа байдаг. Эсвэл жаргалантын төв дээр аваачвал өөрөө чинь хэлж байгаа асуудал яаж байхгүй. Би бол ингэж боддог байхгүй. Тийм. Эрдэнэт хотын иргэн гэдгээрээ бахарах хэрэгтэй байхгүй юу? Нэг Улаанбаатар орчод гэртээ ирэх гэдэг гэрийг хаяа мөнгө төлж байгаа байхгүй юу? Тэр гэртээ орох ирэх үсгээд юм уу одоо яагаад байна? Тийм үү? А бид нар чинь энд ажиллаж амьдраад энэ одоо орон нутгийнхаа бүтээн байгуулалтанд оролцож баялаг бүтээж гусууч штеп бид нэр. Одоо манайх нөгөө Эрдэнэт хот статустай болоод бас байдал бас иймэрхүү маргаат асуудал нэг талдаа багш шийдэгдэх байх л та тийм. Одоо энэ би ягаад түрүүн ухаалаг худаггийг ярьсан бэ гэхлээр манай хоёроо их даруух юм аа. Одоо тэр үеийн улс төрийн том шийдвэр энэ гэр ороолыг гэрэлтүүлэх энэ ухаалаг худаг ингээд гэр орооллуудад тавьсан томоохон хөрөнгө оруулалт бодлогын төр шийдвэрүүдийг манай талигаас дарга бүлгийн дарга хоёр бол яг манлайлж ингэж гаргаж ирсэн байхгүй юу. Түрүүн яг гаргалагыг хэллээ л дээ. Бид нар чинь эхний 1-2 жил бол энэ орон сууцны хорооллуудад маш их хөрөнгө оруулсан байхгүй. Нөгөө манай одоо иргэд бол санаж байгаа да. Орон сууцны байр руу машиныг ороод хотод шиг руу ороод ингээ гацчихдаг цаашаага явдаг. Нэгийг нээвсэн. Хоёр нөгөө ямаа нэг мөргөж ингэж ундаг нэг хүүхд байх нэг ном дээр байсан шиг. Тэгээ маш олон энэ хотын доторх энэ зохион байгуулалтууд маш их өөрчилсөн шүү дээ. Явган хүний зам авто зогсоол тэгээд одоо энэ орон сууцны одоо маш олон асуудлуудыг шийдсэн. Нэг харсан чинь 20 жилийн дараа харсан чи яасан гэсэн гэр хороолд ерөөсөө олигтой хөрөнгө оруулалт байдаг. Тэгээ ер нь одоо гэр хороол руугаа хөрөнгө оруулалтыг хийя гэдэг шийдвэрийг бол талигаас дарга хоёроо хоёр бол гаргаад тэгээд одоо юу хийх вэ гэдэг юм дээр л бид яс юм дээр бол бидний 12 оны мөрийн хөтөлбөрт ухаалаг удаг бол байгаагүй шүү дээ. Мөрийн хөтөлбөрт тусгагдаагүй ажил хэрэг болох юмнууд бол мэдээж амьдрал дээр сургаж байгаа. Амьдралаа сургаж гаргаж. Тэгэл гэр ороолоо өрнг хаягээл нэг өдөр бүлгийн дарга орж ирээл нөгөө бүлгийн улсуудыг цуглуулж байгаа л ийм шийдлүүд гарлаа энийг хийгээл. Тэгэл бид нар чинь анхны одоо гэр ороолыг лед гэрлэр гэрэлтүүлсэн энэ ухаалаг худаг гаргасан энэ дэвшилт юмнууд чинь бол хийсэн. Мань хүн өөрөө бас ярихгүй юм л да. Үгүй тэр үед чинь нөгөө гэрэлтүүлэх шиг гэр хороолт чинь тас харанхуй байсан тий. Тас харанхуй тэр чинь гэмт хэрэг их гардаг, нохоо шувуунд өгдөг барьдаг гэдэг ингээд янз бүрийн асуудлууд яваад байгаа байхгүй. Тэгээ гэр хорооллыг энэ гэрэлтүүлээ гэдэг зөргөө дарга битээр ярьсан байхгүй. Тэгээ гэрэлтсэн чинь зэрэг баян өндрөөр хийлгийа. Баян өндөр суманд хийлгий гэдэг. Тэгээд эхлээд энэ хэдэд би санал тавиа. За гэр хорооллыг бүрэн гэрэлтүүлэхтэй болгоё. Тэгэхээр эднэрт нөгөө ерөөсө бууж өгөхгүй байхгүй. Эхлээд тэгсэн. Тэгээ хөрөнгө мөнгөнийх нь асуудал бараг ингээд хаглаад дуусчих штэ ухааны яриад байгаа ш. Тэгсэн байхгүй. Тэгээ энийг хийчихээ боломжтой юм байна. Ерөөсө хийхэд асуудал байхгүй байна. Бүтэн гэрэлтүүлээ гээл. Тэгээд манай баян өндөр сумынхан чинь тэрийг хүлээж аваад эхлээд нэг хэсэг газар хэсэгчилж хийсэн. Тэгэл дараа нь яжгаад бүгдийг хийсэн байхгүй. Энэ чинь бас л их том ажил штэ тий. Тэгээ анх удаага манайх чинь гэр хорооллоо бүрэн дээд гэрлэлээр гэрэлтүүлсэн шүү дээ. Улсын хэмжээнд. Тэгээд тэр чинь бусад аймаг дүүргүүчийн хүрчиж манай зураг мөргийг чинь аваад тэгээд тэргүүн туршлага болгоод тэгээд бусдаа юунууд ингэж дагсан ийм төвхтэй байхгүй. Эхлээл хүмүүс бол тэрийг юм хоёр игнээ замтаа болно, машины зогсоолуудаа болно гэдэг ажил яхад хүмүүсийн санаанд буухгүйсэн байхгүй. Тэгээ зарим нь бол энэ бүтэхгүй юм яриад байна. Мөнгө нь хаана байна энэ гэдэг ингээд. Тийм. Яг одоо тэгэл айгүй хийгээгүй хийгсэн хүнд арга нь олддог гэдэг шиг. Одоо жишээлбэл мөнгө санхүүтэй холбоогүй нэг юм шийдвэр байгаа шүү дээ. Нөгөө тэр үед ч одоо Эрдэнэт хотын сургуулийн өмнөх боловсролын хүүхдүүдийн цэцэрлэгт хамрагдах одоо юм нэг 60% байсан. Бас оошрлно 9 сарын 1-нд хүүхдүүд. Бас нөгөө Улаанбаатарын проблем шиг өглөө очирлон эрхлэгч мэрхлэгчд нь бэлэг салга гар хөлийн хөндрүүлнэ гэдэг асуудал чинь саяхан хүртэл байсан шүү дээ манад. Тэр өөрөлдөн байсан.
бас л одоо улс төрийн шийдвэр намын дарга бүлгийн дарга гаргаж ирсэн юу гэхээр энэ Орхон аймагт хуучин одоо байсан цэцэрлэгийн зориултаа энэ одоо хувьсгалд очсон юм байрнуудыг бүгдээрийнх нь яг үндсэн зориултаар нь ашиглая. Ингэх юм бол бид нар шинэ цэцэрлэг барихгүйгээр энэ сургуулийн өмнөх боловсролын хүртээмжийг 80-90% нь хүргэх юм боломж байна гэл ерөөсөө ганцхан жилийн дотор л бид нар энийг бас сайн жишээ болсон шүү дээ. Цэцэрлэгүүдийг шийдсэн тий. Зүгээр хүн ярьдгүй л болохоос маш их эцэг эхчүүдэд бол айгүй боломж өгж байгаа. Хүүхдэд цэцэрлэгт өгч чинь гэдэг чинь санаа амар ажил төрлөө зохион байгуулна тий. Зүгээр зөвхөн цэцэрлэгийн багш ажилчид тэгэхэд хэлбэл 350 билүү 60 хүн ажилд орж ирсэн зөвхөн нэг жилд. Тэг чи басад ажлын байр нөгөө талдаа. Тэгээд тэр цэцэрлэгийн үйлчлэгээ авж байгаа хүмүүсийн сэтгэл ханамж гэдэг чинь мэдээж маш сайхан юу байгаа. Тэгээд зөвхөн гол нь бас тухайн байрлалд нь ориентон цэцэрлэгийг барих шийдэх гэдэг юм лугаас үлдээ яваад гэр хорооллын цэцэрлэгүүдийг бас нэлээ. Тэгээд хотын төвд ирчтэй цэцэрлэгийн хангамж авах биш. Өөрийнхөө арайд ус давна гэдэг чинь хүүхэд байг гэхэд нэг 30 минутын өмнө гэртээ орно. 30 минутын дараа гэрээсээ гарна. Тэ? Өөрөө тэр аюулгүй зоонд байх, аюулгүй бүсд байх болцоо хугацаанд их болж өгч байгаа юм л да. Ер нь бид нар бол хүн илгээсээс чихээс гэж хүнжтгэхдээ бас их мартамхай юм. Хэлж ярьж юмаа ярьж л байхгүй бол одоо бид нар бол тэгээд яг өмнө нь яг л ийм байсан юм шиг Эрдэнэ хотын Гордын автоцам ийм л байсан юм шиг. Тэр үед бол маш их сүүцэртэй тулгасан шүү дээ. Тэр орон сууцны зам сэтэлцэн одоо эмэгтэй ээж нарын жолооч нарын хувьд бол маш том тийм юу шүү дээ. Боломж олдсон шүү дээ. Бид нар ч одоо ингээл очиод нөгөө ингээл мухарт нь тулж эргэж чадахгүй заавал нэг хүн хараад өгөөж гаргаад өгөөж яг ийм асуудал зөндөө байсан шүү дээ. Одоо ч айгүй мундаг ингээл гарчаад. Тэгвэл тэр чинь ингээд зогсчдөг байсан шүү дээ. Хоёр урсгал чи тэрийг шийдчихэж байгаа байхгүй юу? За мэдээж саяны ярьсан одоо яг одоо бодит гэрчүүд энд сууж хийж исэн бүтээж исэн улс төрийн шийдэл гаргаж ирсэн. Ер нь аливаа ажлыг хийхэд бол мэдээж саад бэрхшээл бол байсан. Ялангуяа одоо тэр нийгмийн одоо өөрсдийнх нь хандлага хүлээж авах байдал нь бол нөгөө олон жил нэг юм ингээд хасаар гад уян болохгүй гэдээ ойлгоцсон тэр зүйлийг чинь өөрчлөхөд чиг хандлагыг өөрчлөхөд бол хамгийн гол нь юм байл нь шүү дээ. Тэр хийх бол бас нэг асуудал. Тэрнээс гадна энэ иргэдийн өөрсдийнх нь хандлагыг өөрчлөх гэдэг чухал асуудал байдгийн байна. За өнөөдөр бол бид нар нэлээ өргөн хүрээнд ярьлаа. Хотын хөгжил өчигдөр ямар байсан улс төрийн шийдлүүд бид нар ингэж хийжсэн гэж бид нар бас аль болохоор одоо байгаа улсуудаа нэг айхтар ийм тийм гэхгүй мэдээж төрийн залгамж халгаа байгаа. Ард түмэн одоо мэдээж харж байгаа хэн юм хийж ийн хийхгүй байна. Хэн попорч ийн гэдгийг бол харж ялгаж салгадаг болсон. Өнөөдрийн хувьд бол бид нар энэ хотын хөгжил ер нь одоо ямар хүчин зүйлүүд байх ёстой юм бэ? Ямар гаргалгаа байх ёстой юм бэ? Ялангуяа энэ ковидтой холбогдоод бид нар хэд хэдэн сэдвийг бас хөндөж ярьлаа. Сэтгэл байхгүй бол одоо мянган мөнгө хөрөнгө, мянган боломж байгаад бид нар тэрийг харахгүй сохор мэтэл байна л гэсэн ийм л зүйлүүдийг бид нар хөндөж ярьлаа. Тэгээд өнөөдрийн урилгыг авч би ч одоо чадъя. Нэг юм би нэмээд хэлчихв. Энэ дээр нэг бидний үед одоо нэг хийсэн юм байгаа шүү дээ. Эко хороолол гэж. Одоо нэг гэр хорооллын хөгжлийн талаар бид нэр сая дутуу ярьчлаа гэж бодоод байна. Гэр хороолол бол хөгжих ёстой. Тэнд ч одоо нэг хүний амьдрах таатай орчныг бий болгох ёстой байхгүй. Тэгээ энэ дээр одоо нэг төр захиргааны байгууллага бодлого хийж зүв болохгүй бол эн чинь одоо гэр хороолч одоо бүр 20 дугаар зууны модон жорлонд бол би засаар байна шүү дээ. Усаа зөөгөөл уугаад байна. Тэгэхээр зэрэг энийг бид нэр шийдэх ёстой гэж үздэг байна. Тий. Тэгээ энэ гэр хорооллын жишгийг бий болгох гэж бид одоо эко хорооллын барьсан шүү дээ. А энэнийг бол одоо манай нөгөө тэр үед сөрөг хүчин байсан нөхдүүд маань бол эсэргүүцээд нэлээх улс төр хийсэн л дээ. Энэ том талбай дээр бол их олон давхар байшин барих боломжтой тий 9 давхар 12 давхар 16 давхар байшин барих боломжтой байтал энэ нөхдүүд инглээ барьлаа хөөе алхатлаа бараг л тиймэрхүү мэрэл улс төр хийгээд нэлээ хүмүүсийн тархитлогоо эргүүлсэн. Тэгээ эко хороолол бол ерөөсөө гэр хорооллын жишээ байхгүй. Гэр хороолол бол цаашдаа бол эко хороол шиг болох ёстой гэж би боддог. Тэгээ тэрэн дээр бол яг жоохон алдаатай юм гарсан л байх. Тэрэн дээр бид нар улс төр хийж бас нэлээ их тоглосон. Тэгэхээр зэрэг одоо зарим нь одоо ингээ эко хороолд ороо суудсан ба шүү дээ. Нөгөө эсэргүүцэдсэн хүмүүсээс чинь.
Тэгэхээр тэр чинь зөв зүйтэй ажил болсон байгаа биз дээ. Тэгэхээр зэрэг эко хорооллын жишгээр гэр хорооллууд ингэж хөгжих ёстой гэж хэлэх гээд байна. За ер нь бол бид эдийн ярилцлагын хэсгээд өндөрлөе доо. Бид нар бол бас ярил одоо тэгэл нөгөө хэдэн цаг хэдэн өдөр ч одоо зогсолт дуустгүй яриа шиг юм болох гэдэг. Тэгвэл бол мэдээж би бол ингэж боддоо штэ. Хот маань 45 нас хүрсэн. Энэ хотыг байгуулахад бол энэ Монгол улсын 408 зогсоос дандаа шинийг сэтэж, дандаа ийм хөдөлгөөнтэй те нэг юм байрандаа их байх дурггүй ийм одоо илгээлт өвлөсөн, зоригтой, зүрхтэй ийм улсууд бол Эрдэнэтийг зорьсон гэж боддоо шүү дээ. Энэ бусад аймаг хотуудаас дандаа төрүүлж алхах ёстой. Дандаа төрүүлж бид нар сэтгэх ёстой. Энийний тулд одоо бид нар ингээд бас төр бариад үзсэн, одоо эдгээр насан дээр 90 цент өртсөн, амьдралын бас гашуун алдаа оноо уналт бусдыг тодорхой хэмжээнд үзсэн аль нам нь хамаагүй. Ийм улсуудыг цуглуулж, ухаан бодлыг уралдуулж, энэ нэвтрүүлгээрээ бас Эрдэнэтэд бид ингэж явах ёстой шүү. Энэ нь зөв байсан шүү. Энэ нь буруу байсан шүү гэдгийг дэнсэлж ярих нь чухал баг. Энэ бол бидний хамгийн том одоо зовнил, сэтгэл эмзэглүүлж байгаа зүйл. Бид одоо юу гэдэг тэр аймаг тийм байлээ, энэ аймаг ийм байлээ гэж жишгээс илүү бид гадаадын одоо өндөр хөгжилтэй орны хотын соёл нь юм байна. Тэгвэл бид Орхон аймаг, Эрдэнэт хот Монголын хамгийн соёлтой, хамгийн супер хот болоход бид нар яах ёстой вэ гэдэг л ийм зүйлийг л бид нар тойрч ярьж төрүүлж алхах ёстой. Эрдэнэт бол яалтчгүй төрүүлж алхах ёстой. За ингээд баярлалаа. Урилга хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд өвчин эмгэх биднээс холуур байг, Эрдэнэтийн эдийн засаг, Эрдэнэтийн ард түмэн бушуухан сэргээд хэвийн амьдралдаа бушуухан орох болтугай. Энэ төр засгийн шийдвэрүүд нь оновчтой байж, иргэдтэй ээлттэй, иргэдийнхээ яг одоо амьдралд нь хүрсэн шийдвэрүүдийг гаргах болтугай. Бид бүхэн одоо яг зарим сөрөг хүчин гэдэг талаараа бас болохгүй зүйлийг хэлэх ёстой. Энэ дээр бол бид нар айччихэд ах юм алга. Болж байгаа зүйлийг бид нар бол магтаж сайшаах хэрэгтэй. Ийм л зүйлүүдийг бол бид нар ярмаар ингээд манай өнөөдрийн Face Talk нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Та бүхэн маань сайхан амраарай. Баяртай.